Монгол улс нэлээдгүй олон стандартуудтай мөн одоо амьдрал дээр хэрэгжиж яг мөрдөгдөж байгаа нь бол бас жоохон очир дутагдaltaй байдаг. Одоо үүнтэй холбогдуулан хотын зүгээс ч гэсэн одоо стандартуудыг нэмж баталж хэрэгжүүлэхээр зорж ажиллаж байгаа нь бол та бүхэнд харагдаж байгаа. Одоо ялангуяа сүүлийн үед маш их одоо иргэтийн санд шүмжил аваад байгаа боржоор гэх мэтчлэнтэй энэ ажлууд бол явагдаж байгаа. Энэ стандартууд бага хэдий ч одоо түүнийг амжилт хэрэгжүүлж мөрдүүлэх нь аюул жухал байдаг. Тэгээд одоо шинээр гарч байгаа стандартууд бас хэрэгжүүлж цаад болж байгаа зүйл нь өмнөх одоо нөгөө төлөвлөлтийн алдаатай холбоотой зам одоо явган хүний зам талбай гэс одоо стандарт нь бол минимум одоо 1.5 м байна гэж байгаа боловч барилгуудаа зам руу шахаад байрцэн тий. Гэх мэтчлэн асуудалтаас болоод зарим стандартууд нь одоо хангалттай хэмжээнд хэрэгжиж чадахгүй байгаа. Гэтэл энэ бүхнийг бол одоо засаж залруулаад явах нь бол зөв хэрэг. Одоо энэ маш их нэмэлт одоо асуудал дагуулад байгаа боржүрийн асуудал гэхэд бол бетон боржүр байж байгаа. Бетон боржүр нь өөрөө ч гэсэн үг нь бас үйлдвэрлэлийн стандарттай боловч одоо стандарттай хангаж үйлдвэрлэж чадахгүй байгаас болоод 5 жилийн хугацаа ашиглалтын хугацаатай боржүр байлаа гэж бодоход одоо 1-2 жил болоод бороо цасанд нь ороод хөлдөө задраад ингээд бутаад одоо чанарын шаардлага хангахгүй байдал үүсдэг дээ жил болгон одоо боржүр солидог гэдэг хүмүүс ярьдаг те энэ ажлыг татгтуулах хүнд бол хотын зүгээс бол одоо чулуун боржураар буюу ашиглалтын хугацаа тотал нь одоо 50 жил гэдэг тийм материал ашиглаж байгаа нь бол бас нэг төрлийн стандартаа хэрэгжүүлэх гээд бас хот ажиллаж байна гэж бол харж байгаа. Тэгэхээр нийслэлд одоо сая зохицуулах шаардлагатай асуудлуудыг бас та дурдлаа шүү дээ. Ялцчгүй бас явган хүний замыг хүнддэг. Тэгэхээр яг энэ утгаараа стандарт хэрэгжихгүй байгаа шалтгаанаас хяналттай байна уу эсвэл аль одоо өөр шалтгаантайс холбогдож ирж байгаа болов уу? Өмнө нь одоо стандарт байсан хэдий ч тэр түүнийг одоо мөрдөж хэрэгжүүлээгүйгээс үүдэлтэй одоо алдаа бүтэлүүд байгаа. Тэгэхээр энийг бол бас нөгөө таны хэлж байгаа хяналт тий шалгалт явуулж нэг тогтоож засаж залруулах нь зүйтэй баг. Одоо бид бол жишээлбэл байгаа стандарт нормоо мөрдөөд одоо байгаагаа бол мөрдөөд өмнө нь одоо зөрчсөнгөө бол одоо байгаа гарч болтхоо засаад явах нь зөв гэж бодож байна. Тийм мэдрэлийн үнийн хувьд. Тэгэхээр бас түүнээс гадна яг шинэ суурьшлийн бүс байгуулах заа мөн дид төв байгуулахад цогц төлөвлөлт хийгдэг учраас араараасаа олон асуудлуудаа сурсан гарч ирж байна гэж бол хэлж байна л да. Тэгэхээр энэ тал дээр яг ахиц яг хангалттай бодиттой юм бас ахиц гарч чадв уу таны хувьд? Одоогийн байдлаар хэрэгжиж байгаа баян өвшүүд дид төв одоо мөн сэлб дид төв тий шахаадны дид төвүүдийг бол хот өөрийн оролцоогоос төлхөө оролцуулаад ерөнхий төлөвлөлт стандартыг мөрдүүлэхээр мөн одоо ногоон орон сууц бүхий буюу байгаль орчин дээлтэй хүн дээлтэй хот төлөвлөлт тийг хэрэгжүүлэхээр бол ерөнхий төлөвлөгөө хийгээд ажиллаж байгаа нь харагдаж байна. Энэ бол одоо шинээр суурьшлийн бүсэд яг стандартаа бариад одоо жижиг болох үс орон сууцны суурьшлийн бүсүүдийг хийнэ гэсэн хүмүүс их хүлээлттэй байна. Зураг одоо танилцуулж байгаа юу төслийг харахад бол бас энэ шаардлагатай хангасан хэмжээнд бол харагдаж илээ одоо. Тэгэхээр энэ бол бас жишг болоод явах хаа нэгэнтээ алдагдцсан байгаа буруу төлөвлөлт одоо хийгдсэн газрыг бол засгад мэдээ цаг хугацаа бол маш их орно. Тэгэхээр хаана л одоо хууль дүрм стандарт нормоо мөрдөж ажиллах чухал байна. Түүнийг одоо хяналт тавьж хэрэгжүүлж байгаа төр захааны байгууллагч гэсэн хяналтаа сайжруулад хувийн өвшөлт гэсэн мөн одоо бас мэрэгжлийн ёс зүй гаргаад энэ стандарт нормоо бариулаад одоо үйл ажиллагаагаа явуулах нь чухал гэж харж байна. Тэгэхээр хот төлөвлөлтийн одоо хүрээнд хийгдэж байгаа нийслэлээс хэрэгжүүлж байгаа гол одоо төсөл хөтөлбөрүүдийн хувьд бас таны бодлоор үр дүн бас цаашдаа ирээдүйд ерөнхийдөө хэр байна гэж таны хувьд харж байна? Хангалттай байхаар байна уу? Цаашдаа бас анхаарах асуудал юу байна? Сүүлийн жилүүдэд хот өөрөө хотын стандартын газар гэдэг хот байгуулалт хотын стандартын газар гэж байгууллал ажиллаж байгаа. Тэгээд тодорхой бас үр дүнгуудыг бол гарж ийн гэж харж байна. Цаашдаа энэ үйл ажиллагаагаа тогтвортой урт хугацаанд нь төлөвлөлөд явуул илүү одоо хүндээ ялтай эрүүл аюулгүй орчны бүрдүүлэхийн төлөө бас хичээж ажиллаж байна гэж харж байгаа. Шинэ дид төвүүдийг байгуулахад хот төлөвлөлтийн одоо яг ямар стандартас нийт төрөнд баримтлах шаардлагатай гэж таны хувьд харж байна. За мэдээч хэрэг барилгажилт, үер усны аюул болон нийгмийн наацхан хэрэгцээг хангах мэт энэ асуудлуудаас хэрэгцээ хэвээр байгаа.
ер нь шинэ суурьшлийн бүсүүдийн төлөвлөлт нь өөрөө яг одоо Монгол улсад мөрдөгдөж байгаа ад байгуулалтын тухай хууль, барилгын тухай хууль одоо дагуу хийгдээд стандарт, норм дүрмийнхаа дагуу бол төлөвлөгдөж байгаа. А энэ төлөвлөгдөө цаасан дээр буусан ажлуудыг яг түүнийхэн дагуу гүйцэтгэх нь чухал. Тэгээд тэрнийг одоо хяналт гэж та түр хэллээ шүү дээ. Энэ цаашаа энэ төлөвлөлт өөрчлөгдөх үе тий. Өөрчлөгдөх үе. Энэ дээр бас хяналтаа тавьж энийг бол одоо тухайлбал баригдсан байшингийн хажуудлын нийт эзэмшин зам талбайг одоо бүр тусдан дахиж одоо тэнцээ байшин барилга төлөвлөхгүй байхаар одоо бүр блоклоо тий. Тэрийг нийт эзэмшлийг нь олон нийтийнх нь одоо сөөх болон сус хүчтэй холбоонд нь хариуцуулаад ингээд явах зүйтэй. Тэгэхгүй бол эхнээсээ бол аятайхан төлөвлөлт хийгдээд юм баригдчихдаг. Дараа нь яг одоо нийт эзэмшлийн талбай руугаа байшин барилга бариад эхэлдэг ч юм уу тий. Зам талбайгаа хасаад орон сууцууд нэг давхраа хажууд шиг өргөтгөө тэгэлдэг ч юм уу. Ингээд эн чинь өөрөө стандартыг хаалтдагдуулаад байгаа асуудал байгаа. Тэгэхээр бол хаана одоо бас хариуцлагатай байж хууль дүрм, норм дүрм, стандарта мөрдөх нь л аюул чухал байгаа юм л да. Тэгээд жишээлбэл тэр зөвчөөд хийцэн байлаа гэж бодоход дараа нь одоо засаа залруулна, нөгөө хөрөнгө мөнгөний асуудал бүр одоо шүүх юм баргаач үт юм уу тий болон болохгүй гэд тэр зөвшөөрлгүй хийгдээ зөвшөөрлгүй барьцсан зөвшөөрлгүй өргөтгөх гэсэн байдлууд бол Улаанбаатар одоо цахаасаа бол маш их байгаа л да.